Сайн байцгаана уу? Facebook профилийн үндсэн тохиргоо хичээлээр тухайн профайл руу нэвтэрч нэвтрэх хэсгийн нууцлал болон бусад нууцлалын тохиргоонуудын талаар өнөөдөр та бүхэндээ үзнэ. За мөн өмнөх хичээлийн дагуу та бүхэн сорин компьютер болон ноутбук дээрээс ороод энэ гурвалжин icon дээр дарангууд setting and privacy хэсэг байгаа. За setting and privacy гэхээр settings хэсгийг дараад за энэ security login гэх хэсэг байгаа. Security login дээрээ дарангууд үндсэндээ бол тухайн профайл руу нэвтэрч орохтой холбоотой нууцлалын бүхий л тохиргоонууд энэ дээр байгаа. За эхний хэсгийг тайлбарлая. Security login-с recommended хэсэг дээр болохоор яг гоо гэхээр та өөрийнхөө одоо чухал нууцлалын тохиргоонуудыг шалгана гэсэн үг. За энэ дээр бүгдээрээ дарж үзье. View дээр дарангууд одоо Facebook таны аккаунтын буюу профайлийн нууцлалын төлөв байдлыг танд гаргаж өгч чинь. За таны пассворд оруулсан нууц бол Facebook-ийн үндсэн шаардлага хангасан байна. Two factor authentication буюу хоёр дахин одоо нууцлал хийх тохиргоо гэж байгаа. Өөрөөр хэлбэл таны одоо профайл руу нэвтэрч ороход гар утсан дээрээ ямар нэгэн одоо зөвшөөрөл өгөх аль эсвэл өөрийн чинь бүртгэлтэй мэйл хаяг болон бүртгэлтэй гар утас руу 6 оронтой нууц код очиж тэр кодыг оруулж иж тухайн таны профайл руу нэвтэрч орох хэсэг маань энэ хэсэг дээр байгаа. За тэгээд login alerts are on гэдэг маань таны профайл руу нэвтэрч орж байгаа мэдээллийг таны профайл дээр бүртгэлтэй байгаа утасны дугаар болон мэйл хаяг руу явуулах тохиргоонууд маань энэ хэсэг дээр байгаа. За тэгээд энийг үргэлжлүүлээ үзэхээр таны одоо пассворд бол пассвортын одоо хэсэг маань ямар төлөвтэй байгаа юм те. За энийгээ солих уу өөрчлөх үү гэсэн хэсэг орж ирж байгаа. За энэ хэсэг дээр болохоор дараагийн түвшний буюу нөгөө давхар нууцлал хийх two factor authentication хэсэг маань энд байна. За дараагийн хэсэг дээр түрүүний миний ярьжсэн Facebook руу чинь хэн нэгэн нэвтэрч орж ирэх, Messenger руу чинь хэн нэгэн нэвтэрч орж ирэх, email руу чинь хэн нэгэн нэвтэрч орж ирэх үед тохиргоогоо үед энийг хийж энэ тохиргоог хийнэ гэсэн. За тэгээд үндсэндээ бол өөрийнхөө тохиргооны хэсгийг бол setting and privacy хэсгийн settings дээр дарж агаад security and login дээр орж агаад энэ check your important security settings энэ хэсэг дээр view гэж дарж орно. За дараагийн хэсэг маань where you are logged in буюу одоо таны одоо тухайн профайл руу нэвтэрч орсон, хаанаас орсон, байршил болон одоо төхөөрөмжийн мэдээллүүд энд байгаа. Тэгэхээр сардаа нэг удаа ч юм уу та энэ одоо энэ тэндээс орж байгаа тохиолдолд сардаа нэг удаа 14 хоногт нэг удаа өөрийнхөө профайлийн нууцлыг тооцоолоод хамгаалаад log out all session хийчих. Тэгэхээр одоо бусад орсон газруудаас гараад одоо байгаа логин хэсэг дээрээ активаар үлдчихдэг. Тэгэхээр энийг флашгүй хийж байгаа хэрэгтэй. За логин хэсэг дээрээ болохоор өөрийнхөө нууц үгийг бол өөрчилж болно. Edit дараад нууц үгээ одоо байгаа нууц үг болон шинээр солих гэж байгаа нууц үгээ өөрчлөө сольж болно. За тэгээд save your login info буюу одоо та өөрийнхөө профайл руугаа одоо ямар төхөөрөмж болон хаанаас нэвтэрч орж байгаа тэр нэвтэрч орж байгаа үйлдэлүүдээ байршлуудаа хадгална гэдэг юм бол on хийчин, хадгалахгүй гэх юм бол off хийчин гэсэн. За та өөрийнхөө одоо хүсэж байгаа байдлаас шалтгаалаад одоо өөрийнхөө оролтуудыг хадгална. Тэгчээ дараа нь log out хийгээд явчна гэдэг юм бол энийг on хийчихвэл айгүй зүгээр байдаг. За хэрвээ хадгалахгүй гэдэг юм бол off гэдэг чиж болно. За off нь бас л нэг сайн талтай гэсэн. За two factor authentication гэдэг маань түрүүний миний ярьжсэн ямар нэгэн одоо нэвтрэх үед та профайл руугаа нэвтрэх үед ямар нэгэн код таны гар утас руу болон мэйл хаяг руу текст мессеж хэлбэрээр очих тохиргоо маань энд хийгдэж байгаа гэсэн. За энэ тохиргоогоо use text message гэдгээ дараад on хийчих болно. За дараагийн нэг хэсгийн дараагийн нэг тохиргоо маань за set up extra security гэж байгаа. За өөрөөр хэлбэл одоо ямар нэгэн танихгүй төхөөрөмжөөс болон танихгүй байршлаас хэн нэгэн хүн тань руу
таны одоо профайл руу нэвтрэх юм бол мэдэгдэл авна гэсэн үг. За мэйлэр мэдэгдэл авч болно, чатаар мэдэгдэл авч болно, өөрийнхөө бүртгэлтэй мэйлэр мэдэгдэл авч болно, гар утас руугаа мэдэгдэл авч болно. За энийг нээх юм бол одоо get гэсэн юм тохиргоонуудыг бол хийгээ явчихна гэсэн үг. За энэ advanced тохиргоо буюу илүү боловсронгуй нууцлалын тохиргооны хэсэг байгаа. За энэ хэсэг дээр болохоор за өөрийнхөө одоо бүртгэлтэй мэйл рүү нөгөө мэдэгдэл тухайн Facebook руу профайл руу нэвтэрж байгаа нууцлалын мэдээллийг эндээс авах. За тэгээд recover external accounts гэхээр одоо та өөрийнхөө Facebook профайлаараа ямар нэгэн вебсайт болон аппликейшн руу нэвтэрч орсон тохиолдолд тэр лөө нэвтэрч орсон нэвтрэлтээ та буцаад тэр аппликейшн вебсайтыг ашиглах гэж байгаа тохиолдолд энийг ашиглаад сэргээж болдог. За see recent emails from Facebook гэх юм бол за Facebook-ээс заавчлаараа энэ юу яага явчлаа. За security login хэсэг дээр орж агаад за энэ view-гээ харахаар өөрөөр хэлбэл Facebook-ээс таны профайл дээр хийсэн үйлдэлтэй холбоотой мэйл рүү чи ирсэн одоо мэдээллүүдийн листүүд ирж байгаа. Жишээ нь одоо жишээл 21 оны 2 сарын 15-нд та Facebook дээрээ одоо аккаунт дээрээ нэмэлт утасны дугаар нэг нь өөрчлөлтсөн байна ч гэдэг юм уу те. Энэ мэдээллүүдийг эндээс авах боломжтой. Тэгэхээр тухайн профайлын security login хэсгийн энэ нууцлал маань өөрөө хамгийн чухал хэсэг байдаг. За энэ маань тухайн пэйжтэй холбоотой болон профайлтай холбоотой нууцлуудын төвшинг энэ дээр хийдэг гэж та бүхэн ойлгож болно. За ингээд Facebook-ийн профайлтай холбоотой нэвтрэх болон түүнтэй холбоотой өөрлөгөө авах нууцлалын тохиргоонуудыг та бүхэнд хүргэлээ. Түр баяртай.